Хамгийн ихэнд Neoflam брэндийн тогоог танилцуулъя. За яг миний энэ хажууд харагдаж байгаа тогооны хувьд хэм бол 24 см-ийн диаметртэй 3.8 литрийн багтаамжтай байгаа. За яг бариулны хэсэг нь гэх юм бол их биетэйгээ нэг хийгдэж өгсөн байгаа. Ингэснээр чанар эдлэгээ маш удаан хэрэглэгдэх юм аа. За тагны хувьд хэм бол яг тагаа тойроо дим эрзэнэ оруулахтай байгаа. Энэ нь болохоор дэвэрхээс сэргийлсэн буюу за мөн одоо хоолыг маш хурдан хугацаанд болгох үйлчилгээтэй юм. За тагны бариул хэсгийн хувьд гэвэл модоор хийгдсэн байгаа. За одоо бүгдээрээ тэгвэл энхүү тогоон дээрээ гоё шүлтэй хоол хийж үздцгээе. За би яг бүтээгдэхүүнүүдэд яг бэлдээд бүгдээрингийн дотор нь хийцэн байгаа. Одоо ерөөсөө буцалгал үлдсэн гэсэн үг. За шүлтэй хоол маань бэлэн боллоо. Та бүхэн сая харсан байх, тагтай байхтай дэвэрхгүй байгаа гэдгийг одоо яг ийм дүүрэн хийсэн гэсэн дээрөөсөө дэвэрч хасгарч гарч ирсэнгүү. За энэ хүү 24 см-ийн диаметртэй тогоо нь өнийн хувьд 138,000 төгрөөр худалдаалагдаж байна. Таны гал тогоонд төгс зохицох бүтээлийг шивэд завгараар танд зориулан урлав. Өндөр температурт тэсвэртэй. Түлэгдэж наалдахгүй. Сэв зураас үүсэхгүй. Дээд зэргийн сайжруулсан керамик гадаргуй. Солонгосын алдарт Neoflam брэнд Fika. Asarshop. Захиалгын үтс 7728 тэг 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 тэг.